Би тав хүндээ Библийн сургалтын төвд байгаа одоо магистрийн ангийн хөтөлбөрийг танилцуулъя. За энэ хөө магистрийн хөтөлбөр маань 2-3 жилийн хөтөлбөр байгаа. Нийт 60-90 гэрдийн цагийн хөтөлбөр юм аа. За энэ хөө хөтөлбөрийн зорилго бол Библийн судлаач нар, түн дотроо Библийн орчуулагч нар, цаашлах юм бол одоо Бурхны үгийг одоо чуулганыхаа одоо эндэр дээрээс номлодог номлогч нар одоо бэлтгэн гарах зорилготой ийм хөтөлбөр юм. За энэ хөтөлбөрт нь Христ итгэгч байхаас гадна хамгийн гол нь одоо бусад салбарын чиглэлээр одоо бакалаврын зэрэг хамгаалсан байх ёстой гэсэн үндсэн гол шаардлагыг өгч байгаа. За тэгээд за энэ хөтөлбөр маань бол нэгэнт одоо Библийн багш нар, Библийн судлаач, за Библийн орчуулагч нар болон номлогч нар зориулагдсан хөтөлбөр учраас за грек хэл, еврей хэлийг одоо их хэлээр нь одоо судалж тэн дээр бол тайлгэхэд одоо ойдн тийм одоо чадамжийг олгодог ийм хөтөлбөр аамаа. За энэ хөтөлбөр ягаад одоо 2-3 жил гэж хэлж байгаагүй л одоо манай Библийн сургалтын төвийг одоо 4 жилийн хугацаанд эсвэл Орон ангийн одоо бакалаврын хөтөлбөрийн 3 жилийн хугацаанд зэрэгж одоо Библийн судлал теологийн одоо бакалавр зэргийн хамгаалсан оюутнууд маань одоо 2 жилээр суралцах боломжтой гэдэг байгаа. Харин одоо Библийн болон теологийн бус чиглэлээр одоо ямар нэгэн шинжлэх ухааны чиглэлээр бакалавр хамгаалсан оюутнууд маань өдрийн цагаар 3 жил одоо суралцах ийм хөтөлбөр юм аа. За 2 болон 3 жил байгааг одоо гол шалтгаан бол ерөөсөө ялгаа бол энд байрч байгаа. За бусад зүйлээ хэвд бол одоо мэдээж англи хэл бол сурсан байвал даваа тал болно. Ягаад гэвэл одоо бидний маань бас хэрэгжилж байгаа их сурвалжууд грек, еврей хэл дээр одоо дамжуулан сурдж байгаа гол хэрэглэгчүүд маань одоо тайлбар ном болон одоо софтвер, одоо аппликейшнуд маань ихэвчлэн одоо англи хэл дээр байгаа учраас оюутнууд маань одоо энэ суралцахдаа англи хэлээ сурахад илүү даваа тал болдог. Гэхдээ би англи хэлтэй хэлгүү гэж бодоод бид яаж төгшөөрэй? Ягаад гэвэл манай Библийн сургалт бол бас теологийн англи хэл гэсэн одоо тусгай хичээл ордог. Тэгээ энэ хичээл хөтөлбөр зориулсан одоо ийм тусгай хөтөлбөр явдгийг хичээл явд юм аа. Тийм болохоор та хүмүүс бас манай Библийн сургалт орсноороо, магистрийн ангид орсноороо одоо англиний үндсэн анхын дунд одоо дээд агшин шат болон одоо Библийн теологийн англи хэл гэсэн энэ хичээлүүдээр дамжуулан одоо энэ хөө сургалтанд хамрагд бүрэн боломжтой шүү. Тэгээд та бүгдээ бас энэ хөө хөтөлбөрт итгэжтэйгээ чуулганыхаа итгэжтэйг одоо өргөнөөр хамруулахыг та бүхэндээ уриалж байна.